хурлын гишүүдийнх энэ өдрийн амраг болон галтгая. Тэгэхээр Монгол улсын хөгжлийн 2022 оны төлөвлөгөө орж ирээ хэлцэгдээд мiläэ яригдаа тэгээд буцааж татчихавсан. Тэр үед яригдаж байсан өнөө олон зарчмын зөрүүтэй самтууд одоо энэ төсөл дотор хэрхэн тусч оров гэдгийг тодруулах шаардлага байна. Энэ яаж орво гэдэг асуудалтай нэг хариулт авъя гэж. За тэр тусмаа Төв аймгийн шин нисэх одоогийн 100 мод хот хоёрыг хооронд нь холбосон эрчим хүчний 110-ын шугам 110-35-ын дид станц байгуулах асуудал энэ одоо хөгжлийн төлөвлөгөөний төсөл дотор тусч орсон уу гэдгийг бүр зөвөр тодруулж асууя гэж. За хоёр дахь зүйл халамжаас хөдөлмөрт гэдэг бид том чиглэл барьж ажиллаж байгаа улсууд аа. 2022 онд энэ хөгжлийн төлөвлөгөөний дотор энэ талаар ямар зорилт яаж тусч орвоо? Энэ ер нь төсвийг өөрийг нь зөв бүтцэдтэй эргүүлжүүлэхэд их том зүйл болох ёстой. Дараагийн нэг зүйл нь баялаг бүтээлт нэмэгдэж төсвийн өөрийнх нь баас суур чадамж өсөх ёстой ийм зүйл гэж ингэж хараад байгаа. Халамжаас хэдий хэмжээний мөнгө чөлөөлөгдөн гэж тооцож байна вэ? Тэр мөнгийг 22 онд энэ баялаг бүтээх салбар руу яаж чиглүүлэх вэ? Ажлын байр нэмэгдүүлэхэд яаж дэмжлэг болгох вэ гэдэг юм байна уу? Энүүнийг нэг асууя. За гурав дахь зүйл төрийн өмч өд хуулийн этгээдүүдийн ашигт ажиллагааны төвшин өрөгөөжийг дээшлүүлэх талаар энэ 22 оны төлөвлөгөөнд хэрхэн юу тусч орвоо? Яаж одоо хөрөнгийн өрөгөөжийг дээшлүүлээ? Яаж менежментийн зөв болгоё гэж тооцож байна вэ? Хувьчилж барих хөрөнгүүдийн жагсаалт максаалт гэж тооцож харсан зүйл байна уу? Энүүгээр дамжиж бас биднүүс энэ төрийн өмчийнхөө өрөгөөжийг дээшлүүлж энүүгээр дамжуул төсвийн сагт За бачаргал шүүний үлдэн минут. Энэ хэмжээгээр орлого юм маань нэмэгдэх ийм бололцоо байгаа гэж ингэж хараад байгаа. Энэ талаар юу орвоо гэж. За 2-3 тодорхой санал байна. Энэ боловсруулах салбарын том төслүүдийг эхлүүлмээр байна аа бид энэ ирэх жилд. Тийм учраас тэр дархны арь шир боловсруулах том цогцлбарын асуудал байна. Энэ хүнсний ногооны боловсруулах чиглэлийн юмнууд байна. За тэгээд өнөө алт цис итэргээд өнөө уул уурхайн бүтээгдэхүүнүүдийнхээ боловсруулах чиглэлийн том төслүүдээ энэ 22 онд л эхлүүлмээр байна гэж. Энүүн дээр одоо нэгэн энэ хөгжлийн чиглэлийн гол анхаарал явах ёстой болов уу? Дараагийн нэг зүйл энэ хил хайлын нэвтрэх чадварыг нэмэгдүүлэх ёстой. За энэ дээр овоо хөрөнгө оруулалт юмнууд хийгдсэн. Гэхдээ тэнд нэвтрэх чадвар нь нэмэгдлээч гэсэн бид гаргадаг зүйлсүүдэн ямарваа нэгэн саад бэрхшээлгүй гаргах тийм нөхцөл орчинг нь бүрдүүлэх ёстой юм аа. Тийм учраас тэр гол экспортын бүс нутгуудаа ногоон байлгах тухай асуудал түүнээс гарч байгаа бүтээгдэхүүнүүдийн тээвэрлэл Зөө 50 бэгсэд харуулъя 80. Батчаргал гишүүний асуултанд харуулъя. Тэгэхээр Төв аймгийн төвийн ус нэмгэж байгаа захиргааны хангамжийг хэрэгцээг хангах зорилгоор хөшгийн хөндөд шинээр баригдсан нисэх буудлын захиргааны хангамжийн 110 кВт-ийн захиргааны намжуулах агаарын шугам дэд стандаас салбарлж Төв аймаг руу 110 кВт-ийн Захиргаа намжуулах агаарын шугам дид станц барихаар энэ хөгжлийн төлөвлөгөөнд тусгдсан байгаа. За энэ шугам дид станцад бид ач холбогдол өгж байгаа. Энэ ажлыг бас 22 онд багтаагаад эхлүүлээд болдог бол одоо 22 онд барилга хөлтийн ажлыг дуусгаж ашиглалтанд хүлээж авах сонирхолтой төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За учир нь гэхээр энэ станц Төв аймгийн энэ өргөтгсөн станцаас бид RCT шин 100 мод хотын захиргааны хангамжийг салбарлж дижээх юм. Тийм учраас энэ ажлыг одоо яаралтай хийж гүйцэх юм шаардлагатай байгаа. Тусгацсан хөгжлийн төлөвлөгөөнд 15.6 тэрбум төгрөгөөр нийт санхүүжилт тусгацсан байгаа. Тон 88 бочрол үндэсний хөгжлийн газрын дарга. За бочрол гишүүний асуусан асуулт дээр нэмэлт тодорхойлог хэлье. Таны гаргасан ажлын хэсгийн
төвшөнд яригдчих байсан тэр саналууд бол ер нь бүгд орсон байгаа. Дархан хотын ширний үйлдвэр технологийн паркийн үйл ажиллагааг гүйцэтгэлийг, барилгын ажлыг 70% түргэнэ гэдэг 15 тэрбум. За мөн газар тариалангийн бүс нутаг ноосноолуурын бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх. За тариалан хөдөө аж ахуйг дэмжсэн малын тэжээлийн дотооддоо үйлдвэрлэх энэ эрхцөө орчныг дэмжих, түнсний ногоог дотооддоо тариалахад дэмжлэг үзүүлэх гэдэг 17 тэрбум гих мэтийн таны гаргасан асуудал хилцэгдээд ингээд дэмжигдснээр орсон байгаа. За сайн хүүгэн.